Барилга Экспо 2023 олон улсын үзэсгэлэн яармаг. Барилгын материал, техник, технологи чиглэлээр 4-р сарын 28-наас 30-ны өдрүүдэд International Fair буюу олон улсын оролцогчдын үзэсгэлэн, 5 дугаар сарын 5-наас 7-ны өдрүүдэд үл хөдлөх хөрөнгө, House Design чиглэлээр 5 дугаар сарын 12-ноос 14-ний өдрүүдэд Мишель Экспо төвд зохион байгуулагдана. Үзэсгэлэнд дотоодын болон гадаадын барилгын материалын хангад нийлүүлэгчид, үйлдвэрлэгчид, дэвшилтэт техник технологи нэвтрүүлэгчид, шинэ орон сууц, хаус, амны орон сууцны төсөл хэрэгжүүлэгчид гэх мэт 400 гаруй аж ахуйн нэгж байгууллагууд оролцож өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээг нь танилцуулна. Үзэсгэлэн яармгийн үеэр олон улсын барилга, үл хөдлөх хөрөнгийн салбарын хөрөнгө оруулагчдын уулзалт, шинэ дэвшилтэт технологи, олон улсын барилгын салбарын чиг хандлагын талаар семинарууд зохион байгуулагдана. Үзэсгэлэнгийн ерөнхий зохион байгуулагч Барилга Имэн.